Хаанаас хаанаас ирж байна? Баруун байран. Хэдий сурагт дагуулаа? 16 сурагт дагуул ирсэн. 16 сурагт. Амжилт ямар жиргэв? Амжилтаар бол сүр жигүүр. 3 алт, 1 мөнгө. 3 алт болж байна. Нэг хүрэл. Хэдий сурагч таны доор одоо боловсрол хийж байна? 20 сурагчид боловсрол хийж байна. Бүхэн сурагчаас ярина байна юм аа. Бүхэн сурагчаас ярина. Тэгвэл ингээд бүгд багатай юу? Багатай. Энэ 2 жилээс өргөн одоо өөрийнхөө үндэсний тамир одоо өөр их багатай. Тэр хүчний амтад дийлнэ үү? Тэр юу гээ? Дийлнэ. Өөрөндөө багатай ирж чинь. Тэгэхээр энэ хүүхдүүд бол Монгол бүх юм уу, дунд маягийн бүх юм уу, чөлөөт бүхийн ингэж боловсорч байгаа улсад яран байна уу? Олон байна. Бага насны хүүхдүүд ингээд боловсорч байгаа улсад яран байна уу? Яран байна. Яран байна. Бас доороос эхлээд өсөрий чанга яваад бас олон яран багш нар бас өнөх бүхий эсийн төлөө бас олон яран ямартай төлөө. Манайх чинь залуучууд багчуудын хөдөлгөөний төв гээд бас амралтын чөлөөндөө бас олон сурагчдаа дагуулад бас боловсрол хийн, урлаг мөрчөөд явна. Оноосон гадна бас манай хошууны Аврагөр багш байна, Чинжэрэг багш байна, Уудлах багш байна, мөн өөрийнхөө сурагчдаа дагуулад бас бүртгэл боловсролоо дагуулаа хийж. Хожмын аралт бол одоо нэн олон нэрвэн сурагчдаа дагуулад нэн олон нэрвэн урлаг мөрчөөнд оролцоод энэх сайхан соёлоо нэн өргөн дэлгэр хөгжүүлье гэсэн бодолтой.